Улсын одоо тэмээчдийн 5 дугаар зөвлөгөө Дунгой хувь зохиол байгуулж байна. Энд одоо Өмнөговь аймгийн зүгээс ямар үүрэг оролцоотой оролцож байна вэ? За юуны өмнө одоо нийт одоо та өдөр дамжуулаад Өмнөговь аймаг Монгол Улсын хэмжээнд одоо нийт тэмээчтэй тэмээний баярын өдрийн төрөгийг тэмээний өдөртэй болж байгаа Монгол Улсын ерөнхийлөгч өнөөдөр бас энэ өдрийг тэмээний өдөр болгон зарлаа их сайхан үйл явдал болж байна. За Өмнөговь аймгийн хувьд бол бид нэг 180 тэмээтэй тэгээд 80-аад одоо 80 гаруй болчтой ирлээ. Тэмээчтэйгээ ирлээ. За төрийн захиргааны байгууллагууд иргэдэд урал гэдэг аймгийн садрын хамын газрууд ер нь өргөн бүрэлдэхүүнтэй ирлээ. Бидний гол одоо зорж одоо ирж оролцож 29 жил зохион байгуулж байгаа тэмээний баяр гэдэг бол бас бидэд бол бас одоо юу гэх юм ач холбогдол их хөгдөг тэр утгаараа бол бид нар энэ тэмээний баяртай сайхан өндөр ач холбогдол ингэж оролцож байна. Тэгээд энэ жилийн тухайд бол Өмнөговь аймагт бид нар ингэж хуваарууд гаргаад жил болгоо ингэж урьдчилаа зарлж байгаа. Тэгээд энэ жилийн одоо тэмээний баяр Өмнөговь аймагт бол манай түмэн тэмээний баяр бол 2 сарын 6-7-8-нд болно. Тэгээд энд бол яг өнөөдөр бас ингэ тэмээчдийн зөвлөгөө 5 дугаар зөвлөгөө гэж байгаа шиг бас өнгөрсөн жилээс бус тэмээс хэд хэдэн жилийн өмнөөс ер нь эрдэм шийдвэрийн хурал бас зохион байгуулдаг. Ер нь бол нөгөө бид нар гол нь тэмээний баяр дээр нэг их зорж байгаа юм бол энэ тэмээнээс авах ашиг шимийг яаж нэмэгдүүлэх вэ? Одоо тухайлбал бид нар ингээд тэмээний ноос, тормны ноос, за тэгээд л одоо тэмээний одоо мах, тэмээний сүү, за мөн одоо энэ тэмээнээс ингээд одоо тэмээний бүхнөөс гаргаж авах бүтээгдэхүүн, савн болоод бусад төрлийн бүтээгдэхүүнүүд гээд тэмээний тавханаас бас гаргаж авах бүтээгдэхүүнүүд гээд ингээд ийм олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг ер нь нэг тэмээнээс авах ашиг шимийг л улам нэмэгдүүлэх гэсэн юм зорилго бол биднэрт туйлын зорилго нь тэр утгаараа бол тэмээний баяр гэдэг бол бидний хувьд бол зорж одоо боддог бодлого бол нэг тэмээнээс авах ашиг шимийг нэмэгдүүлэхэд энэ тэмээг судалдаг тэмээний одоо тэмээний чиглэлд одоо тэмээний бүтээгдэхүүнээр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүд тэмээ судалтай судлаач нар эрдэм шийдлэрийн байгууллагуудыг урьж оролцуулж мөн одоо тэмээнээс гаргаж авч байгаа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг хүмүүсийнхээ бас үзэсгэлэн хөдөлთა гэдэг маш олон төрлийн арга хэмжээнүүдийг нийлээд зохион байгуулдаг. Тэгээ энэ жилийн үед Өмнөговь аймаг бол бас тэмээ судлалын чиглэлийн бас бүтээц байгуулъя гэдэг бид нар бол одоо үндсэндээ барилга тэмээ судалгааны төвийн барилга за одоо лабораторийнхоо тоног төхөөрөмжүүд судалгааны одоо бүх бааз суурийг бэлтгэх үндсэн бэлтгэл ажлаа хангацсан байна. Тэгээд одоо бид нар энэ эх 2 сард болох тэмээний баяр дээр өвөр Монголын одоо урд эцэс хорны бас маш том эрдэмтэн байдгийн журам. Тэгээд энэ одоо тэмээ судлалын чиглэлд тэр хүн бол нэг тэмээнээс авах ашиг шимийг 10 дахин нэмэгдүүлсэн байхгүй 15 жилийн хугацаанд. Тэгэхээр энэ одоо туршлагыг бид нараас авъя гэх тэр хүнтэйг бас одоо энэ удаагийн өмнөд бодлого тэмээний баяр дээр түн тэмээний баяр дээр бас авчрахын төлөвлөлөд бид нар ажиллаж байна. Гэх мэтлэнгээр бидний гол зорж байгаа юм бол ер нь тэмээ Өмнөговь аймаг тэгээ цаашлаас Монголын бас бодлого авах гэж бодож байгаа. Ер нь бол бид нар энэ тэмээнээс авах шимбэг яаж нэмэгдүүлэх вэ гэдгийг дээр асар чухал. Нөгөө талаас бол одоо бид нар ингээд одоо зөвхөн одоо Алшаа аймаг гэж манай хилийн цаана аймаг дээр гэхэд Японы одоо патентаар маш одоо өндөр чанарын одоо сайн чанарын маш одоо антиоксидант өндөртэй дархлаа дэмждэг бүтээгдэхүүн хийж байна. За энэ бол хамгийн үнэтэй бүтээгдэхүүн болж байна. За тэр бол тэмээний цуснаас гаргаж авч байна. За дараа нь бол тэмээний сүүнээс бол маш олон төрлийн одоо бүтээгдэхүүнүүд тэр дундаа бол одоо жишээд яг дан уургийг ялгаад одоо нөгөө жим тамирчдад зориулсан уурыг хийж байгаа чинь. Тэр ийм төрлийн олон төрлийн бүтээгдэхүүн тэнд хийж байгаа. Яг л адилхан хоёр бүхтэй тэмээ одоо байна. Тийм учраас бид энийг л нэг тэмээнээс нэг авах шимийг л олон нэмэгдүүлэх тэр утгаараа нөгөө тэмээний баяраар ингээд өргөн дэлгэр хийн гэдэг нь тэмээчдийн баярлуулах нөгөө талаас тэмээнд хүмүүсийн одоо анхаарлыг төвлөрүүлэх ер нь тэмээнээс гарч байгаа бүтээгдэхүүн юу гэдэг тэгвэл энийг яаж үйлдвэрлэж болох ингээд манай одоо хувийн хвшилүүд бизнесүүд эрдэмчлэл судалгааны байгууллагуудыг ингээд сонирхлыг татан оролцох зорилготой бас нэг зорилго нь болж хийддэг ба. Монголд одоо хамгийн ихт тэмээтэй Өмнөговь аймгийн хувьд одоо жилээс жилд одоо ашиг шим нь бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилдээ харьцуулах юм бол энэ жилийн хувьд ашиг шим одоо хэмжээний хуваар нэмэгдвэ. Мэдэгдэхүй цаас өсөлтөд гарсан баг гэж бодож байна. Яг нь тэр бол ийм байд юм байна. Яг одоо манай дээр ингээд тэмээний ферм 70 дээр бол Өмнөговь аймаг дээр тэмээний ферм төр хувийн хвшлийн түншлээ бид нар бас тодорхой орон нутгийн оролцоо дэмжлэгээр ингээд манай хувийн хвшил авч явж байгаа. За тэр бол яаж байгаа гэхээр тэмээний ферм хийгээд за ингээд тэмээнээс тэр фермээс сүүг босруулж байгаа үйлдвэр байна. Тэмээний ферм дээр бол яг ингээд манай тэр одоо
авчиж аж ахуйн гэж ярих юм бол нэг ингэнээс өдөрт авах сүүг бол ингээд 15-20%-аар ингээд нэмж болж байна. За тэр нь юутай холбоотой вэ гэвэл тижээлтэй холбоотой байд юм байна. Тэгэхээр тижээлийг бол яаж сайжруулах вэ гэдэг нь сайн сүртэй холбоотой юм байна гэд судалгааны ажил бол хийгдээд нэлээд олон одоо туршилтууд хийгдээд тэд нар маань бол маш доктортой ажиллаж байна. Гэх мэтлэнгээр бол бид нар одоо цаашдаа бид нар ингээд түрүү хэллээ те яг тэмээний бүхнөөс гаргаж авах ямар бүтээгдэхүүн байна гэхээр жишээлбэл савн бол хийж болж байна. За тэрийг бол үнэхээр маш сайн чанарын гоо сайхны бүтээгдэхүүн гоо сайхны савн болж чадж байна. За энийг бол доктортой авч явах юм байна гэдэг. Дараа нь бол тэмээний сүүнээс ямар гаргаж авах бүтээгдэхүүнүүдээ нэмэгдүүлээ. Зөвхөн одоо бид нар бол ингээд тэр чиглэлд ингээд харахаар одоо ингээд зөвхөн тэмээний өмнө бол зөвхөн тэмээний сүү гэж ярьдаг байсан бол одоо ингийн хоормон болоод хоормон дотроо өөр төрлийн одоо амттай өөр төрлийн одоо чихрийн өөр төрлийн одоо амтнуудтай жимсний өөр төрлийн амтнуудтай хийж байна. Тэгэхээр ингээд нэр төрлүүд нэмэгдэж байна. А энэ бол ямар ч гэсэн зөв эхлэл дээрээ бол явж байгаа юм байна гэсэн сэтгэл өмчлөлтэй байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө талаасаа бол энэ жил бас онцгой жил болж байгаа. Монгол улсын хэмжээнд бол 20 жилийн хугацаанд тэмээгээ 2 дахин өсгөлөө. Бид нар бол түрүү бас ерөнхийлөгч мөн үндэ хэлж илээд бид нар 500 мянган тэмээтэй боллоо. Тэр нь ер нь бол 2 бүх тэмээ бол өөрөө ингээд дундаа за тэгээд энэ ашиг цөлийн тойргийн энэ том орон зайдал амьд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бидний тэмээгээ өсгөнө гэдэг нь бол зөвхөн ингээд яг тэмээг ингээ гой сайхан талаас нь харах малчин хүний одоо гоо сайхан талаас нь нэг талаас харна баяр баясгал талаасаа нөгөө талаасаа бол тэмээ бол өөрөө манай бас хөдөө аж ахуйн салбарын маш гол одоо нэг суурь нь чухал учраас энэ дээр бид нар тулгуурласан Монголд л байгаа учраас Монголын онцлогийг чинь давуу талч ээжтэй гэдэг тэр гол гарна харж байгаа.